За, эхэлсэн. За. За. А, сайн байцгаана. Өнөөдөр миний төрсөн өдөр болж байгаа. Хэдэн нас хүрч байгаа? 10. Одоо тэгээ хоёулаа хаашаа явж байгаа вэ? Улаан хоор. Яах гэж байгаа? Аа ном авна таны. Болсон уу? Өөр хэлэх юм байхгүй юу? Гадаа ямар байна? Жоохон хүйтэн байна. Дүүт. Хөдөө ямар байна? Аймар гоё гусгаа. Чи тэгээ чаргаа авч яваагүй юм шүү. Арай авч яваагүй, та өөрөө ардаас чи явуулъя гэж. Ардаас чи машин яваагүй юм чи яах юм бэ? Чамд ярих юм байхгүй юу? Байхгүй. Чи түрүүн торт морт бялуу мэлүү гэж яриад яасан? Тарилтыг авмаар л шүү дээ. Та ч үнэтэй үнэтэй. Үнэтэй штэ. Юу гэж тэгээ чамд тийм мөнгө төгрөг зарлагдаа явж идэв. За, тэгээ миний 20 мянга авч болохгүй тий. Одоо Cinema Next явж гин, тэнд харагдаж гин. Нэг давхартаа юутай гэлээ? Пицца. Орж ирсэн, аймар хүнтэй байна. Чанга хүчтэй. Аа, тэгээд bubble tea авч байсан чинь энийгээ бараагүй, тэгээд бариад. Одоо би зорилгоо биелүүлнэ, би номоо авна. Аз хор орно. Ном үзнэ гэж. Зүрхээ сонсдог тархи гээд. Тэгээд за. Хайч юу? Бид хоёр сая номоо авсан. Тэгээд Yes. Хайцсан. Аа. Бид хоёр сая номоо авсан. Одоо Кайдо руу очиж үзье гэнэ. Тэгээд тийшээ явах чинь. За, би ямар ч байсан дүүгээ Кайдо руу оруулсан. Тэгээд одоо 2 цаг өөрөө энэ өөрөө хийцүүнэ. Гэхдээ яг гоо гэхдээ би нөгөө нэг өөрөө жоохон байхдаа ийм тоглоомын газар мазар руу ирж үзээгүй. Тэгээд дүүгээ тоглуулж байгаад аймар баяртай байна. Хараад тий. За мэн. За би сэтгэлээ. Аймар гоё. Тэгээ өөр ямар ямар тоглоом байна? Тэгээд нэг мэдээ байсан. Тэгээд машин байсан. Ямар нь хамгийн гоё бэ? Тэгээ хаашаа явах юм бэ? Энэ давхар тоол. Тоол нэг. Ямар? Энийг давхар мөн. Мөн байна. За. Миний төрсөн өдөр. А яасан бэ? Тэгэхээр энийг барьж байгаа. За хоёр манайхаан өнөөдөр миний төрсөн өдөр болж байгаа. Тэгээ би лугаа сонгож байна. За жагалаа. Энэ билүү? Аймар гоё таалагдж байна. Ингээд дөрвөлжин хэлбэртэй. Аа. Аа, бат намар. Хай манайхаан. Хурдынхан одоо ирнэ гээд тэгээ энд аймар их хүн ингээд цугларсан байна. Бид хоёр гараад ирсэн тий. Нэшэ машин явж ш. Бичлэгээ харж байгаа юм уу чи яаж өөр мөрийгөө гоё хараад явна шүү. Гоё өнцгөө болоод. Аа, одоо гэр лүүгээ чинь гэр лүүгээ яриад нэг гэр лүүгээ яриад сайхан төрсөн өдөр тэмдэглэсэн ээ гэж би бодож байна. Үнээр лав байгаа штэ нэр. Байгаа. Байсган. Байхгүй бол байсган. Э мэдэхгүй. Бичлэгээ хийж гинүү. Хийж байна. Өөрийгөө харуулж байгаа юм уу? Аа. Ямар хүнд юм бэ? Яв цаашаа явж. Цүнхээ хөрвөлц. Тортой нэрэлц. За наашаа өдрөө. За бид ингэж таксинд суусан чинь нэг ах яриа өрөөтэй ах байна. Аа, тэгсэн чинь надаа ингэ төрсөн өдөр мэнд гэдэг 1000 төгрөг гэсэн. Яг мөнгө юм даа тэгтээ. Паркинд харагдаж байна.